За сайн бацхан уу, манай Darken Bay channel-ийн энэ 7 хоногийн дугаар ингээд эхэлж байна. За тэгээд нөгөө л хэлдгээрээ хэрвээ шинээр сонсож байгаа хүмүүс байх юм бол Darken Bay-гээд үнэн бодит болсон явдлын талаар ярьдаг 7 хоног болгоны 4 өдөр болгон гаргахыг хичээдэг нэгэн ийм channel сууг байгаамаа. За тэгээд уг нь бол бит хоёр хоёлаа ярьдагсан багхгүй. Тэгээд сүүлийн баг сар гарan би ганцаараа хийж байгаа. Яагаад гэх юм бол манай дүлгөөнөө маань айгу завгүй байгаа болохоор би ингээ ганцаараа хийж байгаа. Цаачин хизээ завтаа болоо дугаараа эргэж хийх юм. Одоогоор тодорхойгүй байгаа. За тийм болохоор би ингээд 7 хоног болгон дугаараа хийгээд явж байгаамаа. За тэгээд дугаараа ярьж эхлэе. За Марк Винсент Саппингтон нь 1978 оны 2 дугаар сарын 9-нд Канзас хотод төрж өссөн. За яг энэ төрж өссөн хот нь болохоор нэлээд шашинлаг мөн маш их гэмт хэрэг гардаг хот байсан. Айгуу сонин. Нэг хэсэг нь айгуу шашинлаг Есүс Христийг айгуу шүтдэг мөртлөө нөгөө хэсэгт нь болохоор айгуу их гэмт хэрэг гардаг. За тэгээд цагдаа нар гэмт хэрэгтэй тэмцээлэдэг тэгэнгүүт ерөөсөө юу ч өөрчлөгддөггүй. За дээрэс нь энэ хотод бол ихэнхдээ дандаа дан ганц бие ээжүүд амьдардаг. Тэгэд Маркийн ээж нь ч гэсэн ганц бие ээж байсан болохоор Маркийг гэмт хэрэгээс холуур сайн хүн болох гэж их хичээсэн. За ээж нь Маркийг одоо бүтэнсэ өдөр болгон сүмд явуулж янз бүрийн хууль бус зүйлээс хол гадуур байлгах гэж маш их оролдож эхэлсэн. За ахиндаа энэ нь бол яг үйлчилжсэн. Марк сүмийн хоор дунд дуулдаг болоод сүмийнхэн хүүхдүүдтэй нийлээд гадаа годамжинд дэнийг тэнэх биш харин энтэй тусламж үйлчилгээ хийж хэсэг явсан. За тэгээ сургуультай нэг тийм сайн онц бүр ингээд лаг сураад идэггүй ч гэсэн хичээлээ хийвэл хийчдэг одоо нэг тиймэрхүү хүүхд байсан. Тэгээд ангийнхан хүүхдүүд Маркийг дүрсэлж хэлэхдээ Марк бол маш их хөвгөлтэй, инээдтэй мэрэл яваад идэг нэг ангийн хүүхдүүд эдэн штэ. Яг тийм гэж хэлсэн. За ингээд Маркийн бүр ингээд жоохон хүүхэд насныхын талаар бол нэг энэс өөр мэдээлэл байхгүй лээ. За ингээд удалгүй ээжийнхэн ч гэсэн айжснаар Марк буруу хүмүүстэй нийлж удалгүй харт амхинд донцсон, орсон. За харт амхи гэж одоо нэг тийм сонин данкс гэдэг юм татдаг байсан. За энэ яг юу байсан гэхээр энгийн тамхиг авч агаад одоо хүний цогцыг шинээр нь хадгалдаг химийн шингэн байд юм байна л да. За тэрэн дотор нөгөө тамхиа хийж норгоод дараа нь гаргаж ирээд хатаасныхаа дараа татдаг юмыг данк гэж нэрлэдэг. За тэгээд ингэж татглаар одоо янз бүрийн хин юм хардаг байсан болохоор хүмүүс маш ихээр татдаг байсан. За тэгээд энэ тамхиа хийж татаад байгаа шингэн нь яг ямар шингэн байсан бэ гэхээр маш их хортой. Одоо ингээд цогцыг нээлттэй оршуулганд зориулж одоо шинээр нь амьд байгаа юм шиг харагдуулахад дээрэс нь одоо хүний арсан дээр түрхдэг. Мөн морогт одоо задлан шинжилгээ хийх үед цогцыг мөн шинээр нь байлгахад зориулж түрхдэг нэг тийм шингэн байсан. За энэ дотор бол тамхиг хийгээд тэгээ тамхиа гаргаж ирснийхаа дараа хатаагаад татдаг. За ингээд данкас өөр Angel Dust бас PCB гэдэг нэртэй харт тамхиг татаж одоо хийзүүлс хардаг байсан. За энэ PCB гэдэг нь бас л яг адилхан түрүүний хэлсэн оршуулгын газарт хэрэглэгддэг шингэнтэй адилхан нэг тийм төрлийн харт тамхи юм билэ. Тэгээд 1950-аад оны үед өвчин намдах тарианд хэрэгэлдэг байсан ч одоо маш их гач нөлөөтэй байсан болохоор ажлын зориултанд ашиглахаа билсэн мэлээ. За ингээд Марк маш их харт тамхи хэрэглээд цагдаа нарт бол хэд хэд удаа баригдчихсэн. Тэгээ цагдаа нар Маркийн биенээс нь харт тамхи 2-3 удаа олж исэн ч гэсэн нэг тийм амар одоо шорон хооронд бол орж гараагүй байсан. За ингээд 2001 оны 3 дугаар сард Марк Армандо гэдэг нэг залуутай танилцдаг. За энэ Армандогийн зураг нь бол ерөөсөө байхгүй лээ. Нэрээ энэ хэрэг бас айгүй тийм зураг бахтай хэрэг байлээ шүү. Ихэнд дэлгэж байгаа мартчихаж. Маркийн ээж нь бол бүхэл насаараа Армандо шиг гудамжны муу хүмүүстэй битгий нийлээсэ гэж бодон байсан ч гэсэн Марк бол очоод нийлцдэг. За Армандо бол маш хэрцгий том маф ганг бүлэглүүд орохыг хүсдэг. Тэгээд өөрийгөө одоо айгууллаг ингээд хүчтэй зоригтой гэдгээ батлахын тулд Марк Армандо хоёр нэг хэрэг хийхээр шийдсэн. За тэр нь юу байсан бэ гэхээр
энэ хоёрыг том буу болж аваад буутай хулгай хийхээр шийддэг. За энэ хоёр бол өстой яг тоочны тэр хүнийг аваачаад өстой нэрээ алчи яг тэр хүнээс л хулгай хийчих гэсэн яг тийм хүн бол байхгүй байсан чинь нэг өдөр Армандо машины газрын эзэн болох Дэвидтэй хэрэлцэн энэ хоёрын дунд бол маргаан үссэн. За энэ юу байсан бэ гэхээр Армандо нэг машин зардаг газарт очоод Дэвид Маршак гэдэг залуугаас 1984 оны Chevy Impala гэдэг машиныг бол 3 дугаар сарын 5-нд худалдаж авсан. За Дэвид Армандод хэлэхдээ машины бичиг баримтын нэг асуудал байгаамаа. Чи энийг нэг тийш нь болтол нь хүлээж авах уу гэж хэлсэн ч Армандо хүчээр авч яваад унжсэн чинь цагтаа 2 хоногийн дараа барьж аваад бичиг баримтгүй машин зам дээр байж болохгүй гэдээ ачаад аваа явцсан. За тэгсэн чинь Армандо шууд уурлаад Дэвид рүү би цагтаад баригдаад өстой миний машиныг аваа явчлаа. Чи тэр миний ачуулсан машины мөнгө төл миний машиныг гаргаж ав гэж хэлсэн чинь нөгөөх нь юусоо тоодгүй. За тэгэхээр нь Армандо Марк хоёулаа Дэвидийн ажлын газарт нь очиж Дэвидээс мөнгө салгах зорилготой байсан. За тэгээд энэс гадна дахин нэг зорилго нь энэ хоёр өөрийгөө том гэнг мафийн бүлэглэлүүдэд өөрсдөө аягүй тийм лаг хоёр зоригтой баавартай лаг гангстай хоёр гэж бас харуулах гэдэг байхгүй. За тэгээд уг нь энэ хоёр анх төлөвлөгөөгөө гаргахдаа Армандо эхлээд Дэвид дээр очиод айлгаад мөнгө өгөхгүй бол би чамайг буудан шүүгээс сүрдүүлнэ. За тэгэнгүүт нөгөө нэг барк арт нь нөгөө буутай зогсож жоод бууга хальт гаргаж ирж Дэвидийг айлгаал энэ хоёр цухтаах тийм төлөвлөгөөтэй байсан. За тэгээд 3 дугаар сарын 16 болоод нөгөө хоёр чинь машин зардаг газар руу очиод Армандо эхэлж ороод Дэвидийг өөр нэг ажлынхаа хүнтэй өдрийнхөө олоо идэж яхад нь очиод өөдөөс нь ингээд шууд очиод орилол те. Чи өстө нэрээ миний мөнгийг өгөхгүй бол би чамайг алын шүү өстө алан тална гэл орилж исэн чинь Дэвид наа залууга битээ зүгээр хоолоо идгээд тоохгүй байсан чинь Армандо уур нь хүрээд за би өстө нэрээ эргэж буцаж ирнэ чи наа байж байгаараа гэд ажлын газраас нь гараа явсан. За тэгсэн чинь Марк зөрүүлээд нөгөө нэг хар хувцс өмсөд бууга барьж ороод шууд буугаараа хаа байсан буудаж эхэлсэн чинь нөгөө нэг тэнцээ Дэвидтэй цуг хоол идчихсэн нэг ажилчин нь шууд машин доогоор орж нуугдсан. Харин Дэвид нэг бууны суманд нь өртөж бол буудулсан. За ингээд 10 минутын дараа машин доогоор нуугдсан нөгөө ажилчин нь гарч ирээд 911 дуудсан. За энэ хооронд бол Дэвид буудулсан амьд шалан дээр төрөн хүлээгээд хөвтөжсэн. За тэгээд машин зардаг газрын хажуудалд бас нэг дэлгүүр байсан. Тэрний нэг ажилчин нь буундуу гараад ахаар нь гарч ирээд харсан чинь Марк машин зардаг газрын дотор гал нэчээд тэр хооронд нь Армандо явж машин авчираад энэ хоёр хэргийн газраас цухтаасныг бүгднийг харсан нотлох гэрч байсан. За тэгээд уг нь энэ хоёр бол гал нээж буу хэрэглэх ямар ч төлөвлөгөө байхгүй байсан ч Марк яагаад чинь мэдгүй гал нээснээс болоод Армандо шууд Техас мужид руу цугтаад Марк бол Канзас хотод үлдсэн. За ингээд удалгүй Дэвид эмнэлэг төрөгдсөний дараа харамсалтайгаар нас барж цагдаа нар Армандог Техас мужаас олж ирээд Дэвидийг хөл буруутай гэж хорж авсан. За би тэгээд энэ хэргийг орчуулж байхдаа Армандо гэл орчуулаад бичээдсэн байхгүй. Тэгэл би өөрийгөө бодохдоо энэ станаар амар 20-30 настай эрэгтэй хүн байгаа хта гэд бодож исэн чинь ердөө энэ үед 16 настай байсан юм билээ. За тэгээд цагдаа нар хүүгээс хин Дэвидийг алсан гэхэд Армандо бол хин гэдгийг нь ерөөсөө хэлж өгөөгүй. Өөрөө шоронд орсон. За ингээд Марк болохоор харин Канзас хотод үлдээд нөгөө хар тамхи хэрэглээд байж исэн. За тэгээд тэр PCP гэдэг нь хүнийг хийм харагдуулахаас гадна хүний галзууруулж солиотой болгодог нөлөөтэй. Тэгээ дээрэс нь хийм хүртэл хараад хийм хүртэл сонсогдчихсэн өөрт нь. За ямар хийм сонсоод исэн бэ гэхээр чи хүний цус ууж хүний мах идэхгүй бол чи утахгүй хөх болно гэдэг хий зүйлсийг бол сонсоод исэн. За нэг сонирхолтой баримт хэлэхэд ингэж хийм сонссон хүмүүс ихэнхдээ ялангуяа бага байхдаа
маш их шашин шүтдэг, шашинлаг бурхан шүтэж өссөн бол нэг бол бурхан эсвэл нэг бол чөтгөр цаанаас нь ийм дуу хоолойг хэлж байгаагаар төсөөлдөг гэсэн байна лээ. Харин Маркийн хувьд гэх юм бол бурхан чөтгөрч биш зүгээр л одоо нөгөө дуу хоолойнууд нь өөрсдийнх нь хэлснээр нь хийхгүй бол одоо Маркийг өөрийг нь утахгүй үхнээл гэж хэлээд байсан. За ингээд цусыг нь ууж махыг нь идэх хохирогчоо хайхаар Марк 2001 оны 3 дугаар сард Канзас хотоороо ингээд халахж явж хагаад өөртөөгөө яриад өөртөө гэж одоо нөгөө дотор сонсогдоод байгаа дуу хоолойтойгоо яриад өстө нэрээ энэ хүн байвал яаж ийн эсвэл энэ ч дажгүй юм уу гэл нөгөө дуу хоолойнуудтайгаа буюу өөртөөгөө яриад явжсэн. За тэгсэн чинь нөгөө дуу хоолойнуудынх нь аль нь ч ингээд зөвшөөрсөн хариу хэлэхгүй явсаар байгаад 3-7 хоног өнгөрсөн. За 3-7 хоногийн туршид одоо дотор нь байгаа дуу хоолойнууд нь ерөөсөө зогсохгүй байсаар байгаад эцэст нь хохирогч болох хүнээ олсон. За уг нь бол Марк танихгүй мэдхгүй зүгээр л нэг хүнийг ална гэж бодсон ч одоо өөрийнхөө таньдаг хөршиг сонгочдөг. За энэ хөрш нь хэн байсан бэ гэхээр Terry T. Green гэх залуу нь 25 настай. Тэгээд энэ хоёр найзлаад буюу хөршүүд болоод маш их удаж байгаа. Тэгээд би биенийхээ гэртэн дандаа очиж зүгтээ зурагт үзэх юм уу цагийг ингээд хамтдаа өнгөрүүлдэг байсан. За тэгээд Terry 2001 оны 4-р сарын 7-нд Маркийг хүлээгээд гэрээхэн шатан дээр бол сууж исэн. За Terry бол хөрхий ёстой буруу газартаа буруу цагтаа явж исэн гэхэд болно. За Марк гудамжаар хохирогч болох хүнээ хайж агаад хинч болтохгүй яг гэртээ ирж исэн чинь гэрээхэн гадаа Terry сууж ирснийг хараад одоо нөгөө доторх дуу хоолойнууд нь шууд өөчий өстө алах хүнээ олчлоо. Terry-г гэрээхэн доор basement руу оруулаад алчхаа гэсэн дуу хоолойноо сонсгоцсон. За тэгэхээр Марк Terry манай одоо зорьт нийгэм байгаамаа би чамд үзүүлмээр байна гэж худлаа хэлж доошоо оруулаад болон нуусан хутгаа гаргаж ирж агаад өгтөл нь хутгалаад Terry-г бол алсан. За ингээд ханаар дүүрэн цус болоод газар твчижсэн цогцыг Марк хараад одоо нөгөө дуу хоолойнууд нь цусыг ууг гэхийг сонсоод доошоо дөрөн хөлж агаад цус ууж исэн чинь чихэнд нь цогцыг яг одоо нүүлгэж тавиа гэсэн үгнүүд сонсогдож Марк нөгөө цусаа уухаа болоод Terry-гийн цогцыг цэнхэр өнгийн том майхангийн материал шиг зүйлээр гучаад машиныг нь унаад Канзас хотын голын одоо тентхийн нэг шөнийн клубын машины зогсоол дээр машиныг нь тавиад цогцыг машинд үлдээгээд өөрөө дараа нь гэрлөөгөө такси яваад тарьсан. За энэ шөнийн клубд болохоор энэ хоёр байнгын урд нь ирдэг байсан юм билэ. Тийм болохоор яг тэр клубын гардаа аваач тавьсан байх. За ингээд 4-р сарын 10 буюу 3 хоногийн дараа цагдаа нар Terry-гийн цогцыг олж сэжигтэн бол хааж эхэлсэн. За энэ Terry-гийн цогц болохоор яг Missouri гэд мужид бол олцсон. За энэ муж нь болохоор Канзас хоттой маш ойрхон 1-2 км-ийн наан цаанд байдаг болохоор нөгөө Канзас хотын цагдаа нар ч энэ бидний мужийн хэрэг биш байна. Missouri мужийн цагдааныхны хэрэг байна гэж хэлээд хэрийг бол тэд нар шууд шилжүүлж өгсөн. За ингээд бүр өөр мужийн цагдаа нар хэрэг хүлээгээд авсан болохоор Маркийг алсан байж магадгүй гэж бүр төсөөлөжгүй шал өөр газруудаар шал өөр хүмүүсийг сэжигтнэр татаад явж байгаа. За энэ үед Марк 4-р сарын 10-ны өглөө нөгөө харт амхиа татчаад өөрийнхөө сайн найз болох Eric Phoenix-ийн гэрлүүн очсон. За Марк мансуурсан байсан болохоор хэдэн цагт найзынхаа гэрлөө очиж чинь одоо дэндүү эрт байгаа юу үгүй юу гэдгийг ерөөсөө мэдэхгүй явж байгаа. За тэгээд найз Эрик нь гэртээ их нэртэйгээ ээжтэйгээ болон хойд дүү Майкл Бивэртэй цуг амьдардаг байсан. За Марк Эрикийн гэртэнд очиод ингээд хүн болгоныг унтчих хат нь айгүй чангаар ингээл хаалга тогшоол хинч онгойлохгүй нэлийн удасны дараа дахин тогшсон чинь Эрикийн ээж нь онгойлгоод Маркаас одоо хүү ээжийн чи юу хийж байгаа юм бэ гэсэн чинь Марк өдөөс нь надаа нэг бах хэрэгтэй байгаамаа танд танаа гэрт чи одоо зээлчих бах байна уу гэж хэлсэн чинь ээж нь за чи галтгооны өрөөнд ороод өөрөө үзчих гэж хэлээд өөрөө унтлагынхаа өрөө рүү унтах гээд ороод өгсөн. За ингээд Марк том өрөөнд жоохон зурагт үзэж агаад дээшээ 2 давхраас гүртэг авах гэж дээшээ гараад
очиж авчаад доошоо буугаад галзуухнаас утга аваад цаашаага аргашаа гэрийн гадаа гараа зогсож исэн чинь одоо дахин нөгөө дуу хоолойнуудаа сонсож эхэлсэн. За нөгөө хий дуу хоолойнууд нь юу гэсэн бэ гэхээр хийвэл хийхгүй бол үх. Бас дараагийн 6-аас 7 цагийн дотор хүний мах идэхгүй бол үхнэ гэсэн дуу хоолойг сонссон. За ингээд гэрийн арын талбай дээр байжсэн чинь хэдэн минутын дараа Майкл нөгөө найзынх нь хойд дүүн гарч ирсэн. За дахиад яг анхны хохирогчтой адилхан буруу газараа буруу цагтаа байсан гэж хэлж болно. Тий одоо бас буруу газар буруу цагт гэж хэлэх юм хөөрхөдөө өөрөө гэртээ байгаа хүн штэ. За ингээд Майкл гэрийнхэн ард гарч ирсэн чинь Марк шууд Майклыг хараад энийг л алах хэрэгтэй байна гэд нөгөө галзуухнаас авсан хутгаа барьж агаад Майклыг аргашаа хараа зогсож байхад нараас нь хутгалсан. За тэр хутга нь маш их эртээ хутга байсан болохоор шууд цээжийг нь нэвт бараг цоолсон гэж хэлж болно. За хутгалуулсан Майкл Маркаас цугтаагаад машиндаа ороод барьж яваад нэх удалгүй одоо нөгөө нэг маш хүнд шархтсан болохоор уртаа байсан шөнгийн модыг мөргөөд унсан. За тэгэнгүүт нь Марк одоо л миний боломж явж Майклийн цусыг уух хэрэгтэй мэд машин руу нь орсон. За тэгсэн яг тэр хооронд хөршөнд нь ингээд гадаа чанга дуу бас машин мөргөлдсөнийг хараад шууд цагтаа дуудсан. За цагдаа нарыг ирж байгаа хооронд Марк машиныг Майклийн гэрээс холгүйхэн нэг гудамжинд тавиад өөрөө цухтаачдаг. За тэгээд дараа нь Марк гэрлүүгээ алхаж явж байгаад 16 настай Фредди Браун гэдэг нэртэй хүүхэдтэй таарсан. За Фредди бол Маркийг том ахаа гэж хардаг байсан. Марк Фреддиг хараад нөгөө хий дуу хоолойнууд нь Маркд дараагийн хохирогччин юм байна гэж хэлээд Марк Фреддигээс чи манай гэрт очоод wet татах уу гэж асуусан. За энэ wet гэдэг нь юу гэсэн бэ гэхээр нөгөө нэг дээр хэлсэн dank гэд тамхитай адилхан химийн бодисонд оруулдагч одоо тамхины оронд өвс хийдэм бэлээ. За нэг тийм зүйлийг ойлаа очиж татах уу гэсэн чинь нөгөөх нь ч гэсэн зөвшөөрөөд энэ хоёр Маркийн одоо зойр руу ороод Марк Фреддигийн нуруу руу цаашаа харж байхад нь буудаж алсан. За өрөөний ханал одоо тэр чигээрээ цус болоод Фредди газар дунахад Маркийн нөгөө дуу хоолойнууд нь дахин цусыг уу гэж өөрт нь хэлснээр одоо Марк цусыг одоо яг л амтан шиг дөрөн хөлж жагаад уугаад байжсэн чинь нөгөө хий дуу хоолойнууд нь дахин махыг нэгдэж хэлсэн. За тэгэнгүүт нь Марк Фреддигийн цогцыг мөчлөөд гар хөлийг нь тайраад хөлний булчингийнх нь хэсгээс нь нэг мах таслаад түүгээр нь эдсэн чинь дотор нь мохоо оргоод бөөлчгöd ахаар нь Марк дотроо бодож байгаа байхгүй. Миний энэ дотор мохоо оргоод байгаа чинь хүний мах эдсэн биш юм байна. Гүү. Эн чинь түүгээр нь эдсэн болохоор миний дотор мохоо оргоод байгаа юм байна гэд хөлнийх нь нөгөө булчингаас дахин нэг хэсэг мах авч агаад махыг нь шараад бүгднийг нэдэж дуусгасан. За тэрнийхээ дараа дахин нэмж цусыг нуусан. За ингэсний дараа хий дуу хоолойнууд нь арай гэж чимээгүй болоод Фреддигийн цогцыг уутанд хийгээд гэрээсээ гарч алхахаар шийдсэн. За ингээд Маркийг гадуур алхаж байгаа хооронд нь Маркийн ээж нь гэртээ ирчдэг. Тэгээд ээж нь одоо нэг зойрлоо ерөөсөө хэр арахтаа бол ороод байдгүй. Яг тэр өдөр хаалганыхын тэнийг цус болцсон байхыг нь хараад доошоо ороод үтсэн чинь бүр их цус болцсон. Тэгээ бас дээрэс нь хүний биеийн чирүүлсэн цусан мөр байхыг олж хараад одоо шууд цагтаа дуудсан. За тэгээд энэ хооронд Марк хар тамхиа татцсан, мансуурсан гудамжаар алхаж явж агаад оройны 9:30 минутанд Анита Вашингтон гэдэг эмэгтэйтэй тааралддаг. За яг хаан тааралдсан бэ гэхээр Анита ажилласаа гэртээ ирээд гэрийн үдэнд машиндаа сууж байхад нь таарад Марк цонхын тогшоод Анита дээшээ харсан чинь Анитагийн өөдөөс том буу чиглүүлсэн зогсож байсан. За дараа нь Марк машины арын судалд орж суугаад Анитаг машина бариад Kansas City, Missouri гэд мужи руу яваа гэхэд Анита ч гэсэн үгэнд нь орж энэ хоёр машина барьж явж эхэлсэн. Марк арын судалд суучаал амар сандраал, орилоол би станер одоо баларсан, үхсэн, яана би будаа олсон гэж орилж ирсэн аа. Шууд болонгуудаа Анитаг чи ерөөсөө хажуу тийшээ суу, би өөрөө машин барьгээд Анита замын хажууд зогсонгууд нь Анита би ерөөсөө цухтаах ёстой юм байна гэж бодогдоод
гүйж гарч цогтаагаад хамгийн ойрхон байшин руу очиод нэг буутай залуу миний машиныг хулгайлчлаа. Цагдаа дуудаарай гэж хэлээд цагдаа нар Маркийг араас нь хөөж 4-р сарын 12-нд бол Марк баривчлагдсан. За Марк бол нэлийн цухтаасан 2 хоног бол цагдаа нарт ерөөсөө баригдахгүй явсан. За ингээд цагдаа нар ууг нь бол анх Маркийг баривчлахдаа буутай машин хулгайлсан гэдэг хэрэгээр л баривчилж авч байгаа шүү дээ. Тэгэл Маркаас асуулт асуугаал чи стонерээ яг яагаад машин уулгалсан бидэрт үннээ хэлгээл тэгсэн чинь эхний бүр хідэн цаг бүр Маркийн амнаас юу ч дуу гарахгүй чив чимээгүй байгаадсан. Тэгэнгүүт нь цагдаа нар за энэ юусоо юм хэлэхгүй маань шиг маргааш дахиад байцаалт авъя гэж хэлээд яг гэртээ харих гад байжсэн чинь Марк чимээгүй аман дотроо вампир каннибал буюу хүний мах идэх гэсэн хоёр үгийг амандаа хэлсэн. Нөгөө цагдаа нар чинь саяхан хэлсэн зүгээр л ингээд машин уулгалсан хэрэгээр баригдсан гэж бодож байгаа штэ. Тэгсэн чинь гинт Марк аман дотроо вампир каннибал гэдэг ахаар маш их гайхаад юу гнэ гэд асуусан чинь Марк эхлээд өөрийнхөө хэрхэнд хий дуу хоолойг сонсдог гэдгээ хэлээд дараа нь Терригийн аллах өөрийгөө буруутай гэж хэлээд дараа нь өөрийнхөө найз болох Майкл дараа нь Фредийг алсан гэдгээ бүгднгийн нэгэнгүү үннээ хэлсэн. Мөн дээрээс нь цагдаа нарт нэмээд би ингээ Фредийг алчаад цусыг нуугаад махыг нийцсэн гэж хэлээд нэмээд хохирогчоо сонгохдоо надад бол хэн байх нь ерөөсөө хамаагүй байсан. Таарлцсан нэгнийг л сонгосон гэж хэлсэн. За цагдаа нарт нэг эвгүй санагдсан зүйл нь гэх юм бол бүр Марк юу ч болоогүй юм шиг ярьсан. Амар тайвнаар зүгээр л би өглөө өндөг юм шарж идсэн гэж байгаа юм шиг хүний мах ядаж цус ууснаа цагдаа нарт бол ярьж исэн. За дараа нь Марк машины түлхүүрийг мөн Терригийн машины түлхүүрүүдийг хаана хайснаач гэсэн мөрдөн байцаагч нарт хэлсэн. За тэгээд цагдаа нар Маркаас байцаалт авч яхад яагаад чив чимээгүй байсныхын талаар хэлэхдээ магадгүй юу хийсэндээ эцсэн байж магадгүй эсвэл маш их харамссан болохоор ихний байцаалт авахд чив чимээгүй байсан байх гэж таамаглаж исэн. За ингээд Марк шүүх хурлаа хүлээх хүртлээр шоронд 3 хүний амьд хүрсэн гэдгээр орсон. За шоронд байхдаа сэтгц мэдрэл нь эрүүл байна уу гэд эмчээр шалгуулад үзсэн чинь Марк бүр жоохон байхаас л буюу 16 дагаас эхлүүлээд скизофрени буюу шизотой байснаа мэдэж авсан. За тэгээ том болох тусам сэтгц мэдрэл нь улам л хэцүү болж исэн. Дээрээс нь хар тамхи хэрэглэхээр бүрл ихээр муудсан нь ойлгомжтой. За дээрээс нь Маркийн эйжент гэсэн шизотой байсан билээ. Тэрийн ч гэсэн Марк бол өөрөө мэдээгүй байсан. Магадгүй эйжент гэсэн мэдээгүй бах. За ингээд Маркийн өмгөөлөгч нь өөрийг нь сэтгцийн өвчтөе учраас буруугүй гэж шүүгцэн. За ингээд дараагийн 3 жил Маркийн шүүх хурал ерөөсөө явцгүй байсан. Яагаад гэхээр Маркийн сэтгц мэдрэл нь эрүүл байна уу, үгүй байна уу гэд шалгасан чинь нэг болохоор эрүүл гараад 2 хоногийн дараа жишээ гэх юм бол шалгаад өгцөд эрүүл бус гараад исэн болохоор ерөөсөө 3 жилээр шүүх хурал нь хоошлогдсон. За ингэж хоошлогдоод 2007 оны 7 дугаар сард шүүх эхэлж Терри Майкл Фредигийн үхэлд мөн машин хулгайлснаар шүүх хурал бол эхэлсэн. За шүүхийн бүрэлдэхүүний өмнө Маркийн бүхэл бүтэн 1 цагийн туршид бурууга хүлээсэн хин хэнийг яаж алсан бичлэгийг шүүхийн бүрэлдэхүүн сонсоод дээрээс нь Марк нэмээд цагдаагаас би чиний хөлийг чинь хазаж идэж болох уу гэж хүртэл асуусан бичлэгийг шүүхийн бүрэлдэхүүн үзсэн. За тэгээд яллагч тал бол Маркийн хий дуу хоолой сонсдог гэдэгт нь итгээгүй. Бүр эмчнэр нь хүртэл хэлээд тахад яагаад итгээгүй гэхээр нөгөө хар тамхиа татсан үедээ л дуу хоолой сонсоод байсан болохоор хар тамхины нөлөө гэж бол итгэжсэн, үзэжсэн. За тэгсэн ч байсан яллагч тал бол Маркд үхлийн ялыг өгүүлэхгүйгээр насаар нь сэтгцийн эмнэлэгт хорих ялыг бол хүссэн. За ингээд шүүх хурал нэлээд удаан явагдсны эцэст 3 хүнийг алсанд буруутай гэдэгт насаар нь хорих ялыг мөн хүн хулгайлсан хэрэгээр 79 сар, машин хулгайлсан хэрэгээр 32 сар шоронд орох ялыг авсан. За дараа нь нөгөө нэг машины газрын эзэн Дэвидийг алсан хэрэгээр мөн насаараа хоригдох ялыг авсан. За тэгэхээр ер нь бол тэр чигээрээ шоронд насаараа хоригдно гэсэн үг хэзэж гарахгүйгээр.
За маркийн хөшүүд нь дараа нь ингээд бүр маркийг ял авсныхан дараа маркийн талаар хэлэхдээ наадах чин Jeffrey Dahmer гэдэг нэг амар цуврал алуурчин байдаг шүү дээ. Бас хүний цус ууж мах зах идэдэг. Яг тэрэн шиг болмоор байна гэж ярьдаг байсан шүү дээ гэд айгүй амар цочирсан. Харин тэр нэг Дэвидийг алсан хэрэгт шорон цуусан Armando гэдэг 16 дахь хүүхэд тэр бол яасан мэдэхгүй. Тэрний талаар бас мэдээлэл байхгүй лээ. За тэгээд миний энэ хэргийн тал дээр хэлэхэд шизотой хүн тэгээд харт амигт татчаад эмчилгээ хийлгүүлэх болохоор бүр л амар муудсан. Тэгээд цаашлаад ийм амар харамсалтай аимшигтай хэрэг гарлаа. Тэгээд баригдаагүй байсан бол зөндөө олон хүмүүсийг нэмэж алах байсан бах. Баригдаж шоронд орсон нь бол болсон. Тэгээд бас дээрээс нь нэмж хэлэхэд яг яагаад сэтгцэн эмнэлэгт ороогүй талаар мэдээлэл нь байхгүй юм лээ. За тэгээд эцэст нь хэлэхэд харт амиг бити татаарай. Харт амиг шиг хогийн юм гэж байхгүй. Та нараас тэгээд энэ хэргийн тал дээр юу гэж бодож чинь санал бодлоо хэлээрэй, комент бичээрэй. Тэгээд энэ хэргийн тал дээр миний олж мэдсэн бүх мэдээллийг иймэрхүү байна. Тэгээд дараа 7 өдрийн дугаараар уулзъя. Нэрээ дараа 7 хоногт уулзъя гэсэн чинь би нэрээ Монгол явах юм байна. Тийм болохоор цагийн зүрхэм рүү гарна, орно гэд дараа 7 хоногт дугаар орохгүй байж магадгүй. Тэгтээ хэрвээ амжих юм бол оруулахыг хичээнэ. Хэрвээ орчихдохгүй бол тэрний дараа 7 хоногоос дугаар маань ороод юмнаа. За тийм болохоор дараагийн дугаар хүртлээ түр баяртай. Just